За сайн байцгаана уу Монгол түмэн минь, зон олон минь. За та бүхэн маань сайхан цусч одоо сайхан намарч байна уу? Мэдээ зунцэг сайхан боллоо. За аялал зугаалга, гэр бүлийн аялал зугаалга, ах トゥ төрөл садан, найз нөхөд тэгээд одоо аялал зугаалга бол одоо сайн сайхан яваад ирсэн байх гэж бодож байна. Энэ ур цэрэгсэж ихсэн энэ олон витаминуудыг би өөрөө хэрэглээд үр дүн нь ямар байсан бэ гэдгийг бас үзэгч түмэндээ бас сайхан бүхнийг бие биендийн түгээж явах дуртай хүн учраас та бүхэндээ хэлье гэж ингэж бодсон юм аа. Учир юу вэ гэхээр би бол одоо бас Европын орноор кинонд явж байхдаа, Америкаар, Канадаар ч юм уу ингээ явж байхдаа бол дэлгүүрт ороод ингээ харахаар янз янзын одоо ингээ витаминууд ингээ байж идэг. Тэгэнгүүт л одоо за юу л омега л аваад очие. Алин сайн гэж асуудаг. Тэгэнгүүт нөө 3-та 6-та 9-тэй ч гэдэг юм уу. За одоо энэ сайн гэж тэгэл авчдаг. Уусуу кальциус нь уусуу. Одоо витамин комплекс уус. Яг гэвэл би энэ витаминуудыг муулах гэдэг юм шиг. Учир юу гэхээр уугаад үдцсэн мөртлөө биеийн нөлөө нь мэдэгдээгүй гэх юм уу да. Одоо тэр талаа л би бодож байгаа. Тэгэхээр янз янзын витаминыг авахаасаа илүү маш их зөвлөгөө авах хэрэгтэй юм байна лээ. Мэргэжлийн эмчнэрээс зөвлөгөө авч энэ одоо эрдэс бодисыг нөхөх энэ витаминуудыг авч явах нь зөв зүйтэй байд юм гэдгийг одоо ясмахандан тултал мэдэрчээ та бүхэндээ хэлэх гэж сууж байгаа. За тэгэхээр энэ витамин хавс, Монгол витамин хавс гэж одоо энэхүү одоо бүтээгдэхүүн, энэхүү сайхан одоо бүтээгдэхүүнийг одоо оруулж 5 дахь зэлтэй үйл ажиллагаагаа явуулж байгаа мэргэжлийн эмч, мэргэжлийн зөвлөгөө өгч гэдэг юм одоо витамин хавсаар яваад ороход чинь зөвөр өөдөөс чинь та ямар байна? Та ийшээ, та гэдэг одоо ингээд олон сайхан мэргэжилтэнгүүд одоо танд үйлчлэх байх гэж бодож байна. Угаасаа шинжилгээнд дээр гараад ирэхэд эмчнэр нь за та ийм витамин хэрэглэх юм байна, ийм витамин хэрэглэх юм байна бүгдийг ингээд сайхан хэлээд өгдөг. За ингээд би бол бүгдийг авсан. Аваад бол аялал зугаалгын цагаар үл авч яваад яг цаг минутаа тавьж яваад одоо ингээд за одоо тэгэл магний тэр К2 за тэгэл нүдний витамин комплекс за ингээд бүгдийг хэрэглэж үзлээ. Үнэхээр би хөнгөрдөг юм байна. Даралт маралт нэг огцом ихсээ зүрх дэлсээд байдаг гэдэг бол ингээд алга болоод жишээлбэл одоо ингээд нэг 3 давхарлуу нэг 20 канистртай тийм айрагч юм уу ингээд барил дээшээ гарахтал ингээд зүрх балбал салгалал ингээд байдаг гэсэн. Тэр ингээд алга болоод ч юм уу. За нэг л сайхан мэдрэмжийг л авлаа. Тийм учраас одоо энэ сайхан мэдрэмжийг авсан энэ бүтээгдэхүүнийг бас хэрэгжилж үтсэн хүний хувьд өөрийнхөө бие дээр мэдэрч үтсэн хүний хувьд та бүхэндээ бас энэ витамин хаус, Монгол витамин хаус гэдгээр ороод нэг шинжилгээгээ өгөөд юу хэрэгтэй вэ? Ямар витамин танд дутагдж байна гэдгээ нэг үзүүлчихэд бас их зүгээр юм байна гэж одоо уран бүтээлч хүний хувьд би бодож байна. За би нэг тусгайл нэг одоо ингээд зүрхэн талдаа яагаад гэвэл би бол зүрхнээс одоо үүсэлтэй даралт ихсдэг гэдэг бас нэг юм эмчнэрийн онш байдаг. Тийм учраас өнөөдөр яг одоо мэргэжлийн одоо Монгол витамин хаусын мэргэжлийн эмчнэр бол энийг надад энэ тэжээлүүдийг санал болгосон. Энэ тэжээлэгтэйг зэрэг одоо энэ Q10 гэдэг бол одоо зүрхэнд бол маш сайн тэжээлэгдэг ийм витамин байгаа. За дээр нь энэ болохоор krill oil гэдэг одоо яг өглөө энэ одоо загасны тостэй. Ерөнхийдөө загасны тос гэж байгаа. Гэхдээ ингээ харахад бол омега бол биш. За ингээд яг та ирээд аваад үзэхэд нэг хөөрхөн тийм нэг мойш шиг хар витамин байгаа. Мойш шиг гэдэг. За тэгээд ягаад гэвэл янз янзын одоо энэ коронавирус гарснаас хойш хүмүүсийн цус өтгөрөх одоо зүрх титэм судас битүүрэгч гэдэг юм уу тэрнээс болж одоо инфаркт болох ч юм уу хөгсөн залуу гэлтгөө одоо бол ер нь л тэнгэрлөө авч яваад байна шүү дээ. Тийм учраас зүрхний байнгын тэжээлийг ер нь хэрэгжилж явах хэрэгтэй хоёр витамин бол Q10, энэ krill oil 2. Энэ хоёрыг хэрэгжилсэн байхад бол бас энэ хоёрыг би хэрэглээд надад ер нь бас их зүрх балбах, савлах нэг бөглөчихгүй тагалчих гээд байх хэдэр нь ерөөдөө их гайг болцсон байхгүй. За ийм хоёр зүрхний тэжээл байна. Энэ хоёр тэжээлээс хараад байгаарай. Монгол витамин хаус дээр очих юм бол гүй тэр золбоо ахын тэр золбоо дүүгийн яриад байсан тэр зүрхний тэжээл нь альваг бол энэ хоёр юм байгаа шүү. За ингээд эрүүл ирээдүйн төлөө витамин хаус Монголия.